Эхэндээ нэг бужигнд баахан лиценз гэжсэн сүулдэ нөгөө ингээд нөгөө эрэлт нь ханаад хэрэгцээ нь ханаад ирэх юм бууцсан тийм олсууд юм гэж байна. Манайх л одоо ингээд өөхгүй бариад ахаар ингээд цаана нь авъя гэсэн одоо ингээд дэлгэрхийд билэн сул тавь юм бол маш болгоно. Сайн уу шээ? Сайн уу саялаа. Сайн юу байна? Аа тэгэл сонин сайхан зөндөө байна. Одоо тэгэл чамтай ярилцчих эхлэх гээд байна шүү дээ. За яваасан юуны өмнө урилга үлээ авсанд баярлалаа. Харин чи нэг юм ярья гээл байхаар надад юу ярих гэдэг юм сайн мэдэхгүй тэгээд ярья гэсэн бол. Яг энэ гол зорилгоо би бас нэг хальт тайлбарсан дээр байна. Манай одоо хайгуулчин подкаст гэдэг нэг жил 6 сар шахам явж байгаа. Бас ковид та энэ цар тахалтай холбоотой бас төр хугацаанд ингээд нэг зогсон байдалд очиод байгаа юм. Тэгээд подкаст ямар байдлаар үргэлжлүүлж болох уу гэж манайгаа ярилцсаж байгаа. Ер нь онлайн байдлаар ингээд тэгтээ дандаа залуучууд. Манай подкаст чинь бол дандаа манай Ахмад Вэ бас энэ хийсэн бүтээсэн ажилтай бас нэг хүн дийх насан гэсэн болсон тийм хүмүүсийг оруулдаг байсна. Одоо болохоор яг нь бол залуучуудаа оруулцгаая. Тэр тусмаа тодорхой хэмжээний бас зүйл хийгээ бүтээцэн. Тэгтээ нэг тийм олны өмнө гараад идэггүй тийм залуучуудыг гаргаж залуучуудаа бас нэмэлгэж жишээ байдлаас нь харуулъя. Тэднээс юм суралцъя. Би өөрөө бас болон тамраас юм сорё гэсэн зорилготой. Тэгээд өөрөө дамжуулаад бусд хүмүүс мэнд над чинь сэтгэж байгаа багт бол суралцах багт бол ийм юугаа эхлүүлж байгаа юм. Одоо миний хайгуулчин подкаст юм да. Тэр өөрөө тавч танилцуулсан байх. Тэр би бас өөрөө асуухаа мартсан байна шээ. Тэ. Аваад чанцсан гэдэг. Геологч, сүлд нэгц байдлын эдийн засагч, эдийн магистр амгалсан. Ах. Геологч гэж мэдээд мэрэгчлэр Мосиг 2011 онд. Одоо 10 жил. Тэ. Сүүлд шахах энергиэрс орсоос эхлээд дадлага хоёрт нас үйлсний хайгуул ухаан геологи ажлуудад оролцоо. Дараа нь оюу толгойд ороод засгийн ордын хайгуулын яд цуглуулах гэдэгээр мөцийн 3D модель хэрхэн босгох тиймэрхүү ажлууд болчлон хийгээд дараа нь төсөөр бүгэнж болсон юм. Тэгээд ажилласаа гараад Австрали руу миний үндсэн бакалаврч цэвэр биологи гэсэн үг бас уул уурхай менежмент геолог гэдэг юм. Тэрийгээр энэ тэр чиг дээр магистр амгаад ингээд Австрали руу гараа явъя гээд ажилласаа гараад 2 жил өнгөрөөд тэгээд 2 жил Австрали сураад 18 онд би одоо бизнес ашиг 5 метан хийх төсөл дээр бас ажил шинэ салбар юм байна. Тэнд ажиллаад 2 жил болчихно. Тэгээд яг явахаас өмнө бас нэг захирт үүдэлгээ компанид зөвлөх үйлчлэгийн нэг хэвлэл ажлууд хийсэн. Засаг чанд болгоомжтой тиймэрхүү үзэс хэвлэл ордуудын нөөцийн тооцооны ажилд оролцох маягаар явсан. Тэний ийм их хөл тавш. Шээ чи уцаа өөрө гараараа байруул болохоор байна уу? Жохон ягаад их нөгөө. За ингээд байр. А за би бас нөгөө дуун бас доор нь харагдаад байгаа болов уу гэж бодоод энэ тийм нэг жоохон тасалдаа. Үндэг тавь. А за. За тэгээд сүүлийн сонь сайхан. Сүүлийн сонь чи гэж одоо юу авах вэ? Тэгээд гэртээ хөл өрөө бичээд нэг ажилч нэг эрчимтэй явсан юм баахгүй. Бас нэг зүгээр суугаад байгаа ч юм баахгүй. Тэгээд дундуур нь дундын л байна да. Тийм тэгээд энэ гадуур янз янзын чи одоо юу гэдэг хөл өрөөтэй болохоор нэг тийм сүртэй итгэвчээд одоо хайгуулын ажил мэл яваад байгаа юм баахгүй. Тэгээд аюулгаа тойрсон нэг тийм улс төрийн гол дүйн мод л явлих болж байгаа шүү дээ. Хайла айтлаа юм аа. Тэгэд юу вэ? А оны өмнө нэг атны нөөцийн юу нэг одоо харамтай бүлэг орд төр нөөц оруулсан байгаа та нар тий. Бас нэг том баг хамт олон.
Тий яг тэр нөгөө олон геологуудын оролцоотой тийм нүсэр судалгааны ажил байсан л тэгээд тэнд яг нэг оролцох байдлаар л явсан та нэг хэсэг нь болоод тийм нөөцийн өдрийн митинг яа загварчлах нөөцийн тооцооны хэсэг дээр болчлон оролцоо тэргээд тэндээс гарах эдийн засгийн үнэлгээ өөр ашиг нь юу ах вэ гэдэг дээр бас нэг тийм өрдсөн тооцооны байдлын юм ингэж явсан тийм л оролцоотой байсан. За юу яаж байгаа? Манай подкастыг хамтран ажиллах байгууллагаас би танилцуулчихъя. Аа тий. За тэгэд Шинэ Зеланд улсын геолог уулуурхаан дэвшил програм хангамжийн хөгжүүлэгч Секунд компани байгаа. За Монголын геолог уулуурхаан салбарын нарийн мэрэгжил техникийн зөвлөгөө хөгжүүлэлт хийдэг Трихтек гэд хоёр компани манай подкастын хамтран ажиллах зарлалсан. Аа Секундийн талаар бол ишээ маш сайн мэдэх бах тий. Яг би нэг тэдний бүтээгдэхүүн програм хангамжийн ашиглаж байдаг болохоор нэлээд гайгүй мэднэ л дээ. Яг хамгийн сүүлийн үед гарсан арай их хурдан хөгжиж байгаа хүний нөгөө хөдөлмөр нэлээд хөнгөлж талаас илүү дэвшилттэй. Тийм програм хангамжлахаар илүү их ажилдаа авч ашигладаг. Тийм бусдаа бас их нэлээд санал болгох байдлаар яг хувийнхаа зүгээс л яадаг л хандаж дэвшилж ажилла. Дифрог гэдэг яг нэг 3D геолог гэн загвар хийх тэгээд үндслэх нөөцийн тооцоо их нэг тийм л програм аргамж юм шиг. Тэгээд өөр бусад одоо олон програмтай юм хэлээд итгэж. Австрал хэдэн он төрсчрөө? Би нэг чиний ийм ном ууж ирсэн. Аа. Тийм маш сонирхолтой ном байсан. Тэгээд тийм болохоор хойлоо ер нь бол асуултаа бол австралаар л ихсэн дээр болоо үл чинь. Тэгээд хойлоо их гис хэл хариулээд Австрал хэдэн онд яваад хэдэн онд төгсч ирв? Аа. Австрал руу яг би 18 оны 8 сард яваад 16 оны 8 он 8 сард 18 оны 8 сард ирсэн юм байна. Тэндээ ялчаад яг 2 жил болсон. Сургалтын хөтөлбөр маань бас тэгж л таарсан л да. Намар 8 сард эхлээд тэгээд дуусч байгаа нь бас 8 сартаа дууссан тийм. Тэнд яг очиод бол тэгэл голдуу хичээлдэл их нীলэн анхаарч ажилтан. Тэгээд хажуугар нь яг нөгөө манас курс чинь зуны амралт ч юм уу эсвэл нэгэ зарим хичээл нөгөө юм эрчимжүүлсэн хөтөлбөрөөр яваад дуусчдаг учраас зарим хичээлээ ингээд шахаж 2-3 хичээл дараа нь зүжичээд нэг 2-3 сарын ч юм уу юм зай чөлөөтэй хугацаа гарангууд нь тэнд нь яг ганц нэг хайгуулын ажил болон өөр компани геолог уулуурхаан компани нэг тийм ажилтан байдлаар нэг багд багны хугацаанд тийм ажиллаж үдсэн нэг тиймэрхүүл байдлаар 2 жил өнгөрөөд ирсэн тийм. Аа баруун Австралийн Куртини их сургуульд төгссөн гэсэн тийм. Зөв үү? Австралт нөгөө можийн зохион байгуулалттай шүү дээ. Аймагуд гэхээс илүү хэдэн можи орчдөг. Тэгээд баруун Австрал гэдэг можийнх нь тэр хот нь Перт хотод Куртини их сургууль гэдэг. Тийм тэр Куртний сургуульд илүү нөгөө манай мэрэгжлийн чиглэлийн тийм хөтөлбөр байсан л да. Геолог уулуурхаан сургуультай. Тэр нь зөвхөн Куртний гэхгүй нөгөө баруун Австралийн уулуурхаан их сургууль гээд бусад одоо югдийн их сургуулиуд нь 2-3 их сургуулиуд нь нийлээд хөтөлбөрөө ингээд шинжилээд тэр профессоруудаа бас ингээд хоорондоо шеэрлж хуваалцаад баруун Австралийн уулуурхаан сургууль гээд бас ойлгож байна. Тэнд нь манай яг энэ эрдэс байлгийн эдийн засаг энэ манай энэ мост бэлдсэн хөтөлбөртэй илүү төстэй. Тэгээ магистрийн түвшний эдийн байсан учраас тэнд нь очиж сурсан гэсэн үг л дээ. За. Австрал 2 жил ажилласан юм шүү дээ, тийм ээ. Яг австралиг бол яг одоо шинэ би шинэ энгийн хүнээр шиг ихт бол за яг нөгөө өмнөд өргөр дээр байдаг болохоор нар нь хойноо манддаг ч гэдэм юм уу, тийм ээ. Тийм зүйлүүд байгальтай хингруу энэ төр гэл ярил ярих л баг. Тэгээд чамд очиод яг анхны тийм сэтгэлээр өрмөж санагдсан юм юу байж ийм богон хугацаанд гэдэг сонирхолтой ялчвал бас яг нэг өрмөц гэхээр яг эхлээд очиход л нэг тийм борооны үлдрэл зунд болж исэн юм их дандаа л нэг гингэр бүрхэг зүс бороо орсон зүсэр бороо орж байгаа юм шиг тийм л өдрүүд ихтэй. Тэгээд нар гарахаараа нэг тийм огцом гараад яг
өндөр тусдын нэг тийм онцлогтой зөв чигээр ихэндээ бол алдтгэл юм хэлж тийм нарын хоороо тойроод яваадаг уурч. Тэгээд яг их бүх юм нэг тийм ногоон юм шиг л их санагдсан. Тэгээд ногоон тийм гэдэг нь жаргахгүй байх л тийм уур амьсгалын тийм ус бороо ихний тийг нар ор юм ургамлын их амархан ургадаг нэг тийм л мэдрэмжтэй. За. Ягаад заавал австралийн сум сурсан юм бэ чи? Австрал дээр сурахын давуу тал юу юм? Чи өөрийнхөө мэрэгжлэр бас жоохон одоо уулархай эдэнсээ эрсэлийн эдэн засаг шиг юм уу? Тэгэхээр ер нь жоохон австрал үлээ ойрхон санагдсан уу? Нэг бол тэлгэн дэгж таарсан уу? Онгосон шалтгаан бол нэгдүгээр нэг мэрэгжлийн хөтөлбөр гэж байгаа шүү дээ. Яг би яг ижигээр орвол хаана байна уу гээл тэгэл Америкийн сургуулиудыг хайж үзэл дараа нь Английхээ хайж үзэл тэгэл Канад, тэгэл Австрал гэж явсаар бол Австралд яг боломж юм байна гэж сураал. Тэгээд тухайн үед сонголт хийхэд ч бас тэтгэлэг хөтөл. Тэтгэлэг хөтөлбөр олохгүй бол хуваарьс сурахд бас хэцүү. Тэгээд ч ер нь ийм зүр хэцүүхэн зүйд юм хэлээ. Тэг Австралд нэг, Англид нэг, Америкт нэг ч байсан баха. Тэгээд зарим нь болохоор бас зарим жил эсэлт авдггүй нэг тиймэрхүү учиртай. Тэгээд яг нөгөө Монгол чуудад нэг юм австралийн авард гэдэг нэг тийм тэтгэлэг хөтөлбөр зарладаг. Ялангуяа бас нэг уулуурхай геологийн чиглэлээр сурч байгаа хүмүүсийг тэр хөтөлбөртөө бас хамруулдаг нэг тийм ковоттай юм лээ. Тэгээд тэрийг үндэслээд яг энэ австрал зүг рүү юм гэж сонгосон л дээ. Гол шалтгаан бол яг мэрэгжлийн хөтөлбөртөнд очиод ямар хичээл үзэх, яг ямар чиглэлээр мэрэгжих юм гэдгээл үндэслэлжээ сонгосон. Ер нь цаашдаа бас дараа дараачийн явц сурахч байгаа залуучдаа бас тэрийг анхаарах хэрэгтэй юм тий. Мэргэжлээ. Тийм. Яг ямар хичээл судлах юм? Ямар програм байгаа юм гэдэг юм тий. Тий, яг нөгөө манайхан нэг сонголт нэг илүүл тийм Оксфорд, Харвард гэл их том л хилтэй. Тэг яг тэр сургуулиуд нь илүү нөгөө суур шинжлэх ухааны ч юм уу, эсвэл нөгөө бизнесийн чиглэлийн, эсвэл хөвөлч гэдэг юм уу, манай яг ингээд уулуурхайн аль эртний хөгжүүд ингээд Европ гэд бол баг бүгдийн ашиглаад дуусч байгаа учраас тэн дээрээ яг ингээд практик уулуурхай манай салбарын чиглэлийн мэрэгчлүүд бол эсэлт айгүй ховортой. Тэгээ байсан гэсэн илүү нөгөө практик гэсэн илүү онлайн л тийм сургалт ихтэй. Австрал юм уу ингээд яг уулуурхай ид хөгжөө явж байгаа газрууд бол илүү яг уурхайхаа хажууд бүх одоо яг салбарын хөгжил ингээд буцлаад байж байхад тэнд нэ ороод онлайнхаа мэдлэг академик орчин илүү практиктаа шууд уялдсан байдаг учраас австралид нь бол яг салбар салбарын онцлог ахалтаа манай салбарын хувьд л арай илүү оновчтой юм гэж бодсон. Яг Япон руч өөр бусад Азийн улсууд руу бас яваад байгаа шиг байна. Бид нар бас нэг уулуурхайгаа өмнө олборлоод ашиглаад дуусцсан улсууд яг шинэ яг үйл ажиллагаа нэвтрэхтэй яваагүй учраас надд бол яг тийм яг зэрэгцээд явж байгаа газар очиж сурах арай их юм сурах юм уу? Арай нэг юугаа сурж байгаа юм аа ингэ төсөөлж ойлгох гэдэг дөхөнтэй юм уу гэж бодоод байдаг л тийм. Мэдээж тэр нь ч гэсэн чамд айгүй давуу тал болсон юм байна гэж би боддөө шүү дээ. Ер нь бас нэг ганц нэг хүнээс сонсч ирсэн. Одоо ер нь бол Исчанцэн бол одоо яг ордын дээр эдийн засгийн тооцоо хийн гэдэг юм уу тийм. Нөөцийн тооцоо хийх тал дээр бол ер нь бол маш сайн бичигдэж ирсэн. Бас л Монголд байгаа залж дотор ялгарнаа л гэсэн тийм шуум би сонссон байхгүй. Тэгээ чамааг бас одоо онцолж авчих ингэж одоо онгоцож байгаа юм. Тэгээ тэгэхээр юу гэхээр тэр бол мэдээс төгссөн сургуульд бас нэгдүгээр асуудал юу байгаа юм шиг байна. Тэгээд хөвхөн бас өөрийгөө айгүй дайсах хэрэгтэй. Хэрэнг яг геологч хүмүүс өргөжлүүлээд эдийн одоо эрсөлийн эдийн засгийн чиглэлээр магистр сурах боломж байд юм уу танаас авах шин даа тийм даа одоо. Тий яг уу байгаль да нөгөө эхлээд нөгөө төвшний одоо бакалаврын зэрэгтэй хүмүүсийг илсүүлж болох уу гэдэг шаардлагатай байдаг шүү дээ. Тэгэхээр яг уу эхлээд техникийн одоо шинжлэх ухааны суурьтай ч юм эсвэл инженерингийн суурьтай хүмүүсийг аваад тэгээд энэ чиглэлээр магистрт эзэмшүүлдэг юм хөтөлбөр юм байна. Яг ихэд геологч хүн байж болно. Гэхдээ бас 3 жил одоо үйлдвэрлэлээр ажилласан байх. Тэгээд эсвэл уурхай инженер үү гэж болно. Эсвэл баяжуулагчд байж болно. Тэгэл нэг тиймэрхүү шалгуураар авах гэдэг чинь юм л хэлэхгүй шүү дээ. Тийм. Тэгээд яг эдийн засгийн. Аха. За за. Чи.
Яг эрт цойлгийн эдийн засаг гэхээр нөгөө яг нөгөө манай салбараа тойрсон асуудал асуудал шүү дээ. Тэгээд энэ талаар өөр ярих цаг байгаа бол даа ярьч болох л хэлт тийм. Аа олон би яха асууж байгаа шалтгаан болохоор геологийн эрт цойлгийн эдийн засгийг явахлаар эдийн засгийн тухай анхны ойлголт юм эдийн засгийн талын мэдгэн нь бол хөрөг юм бол яг манайхаар бол нэг кредит хөрөнгө хөрөхгүй гэхэл магистр төрхний асуудал бас гарч ирдэ шүү дээ. Тий яг эхлээд нөгөө тэд нар чинь нөгөө эдийн засгийн хас өөр онлыг бас нэг хичээл орчдөг баг. Геологийн хэлсэж олж байгаа. Тийм тэгэхээр тэр кредитийн дүүцний тэр нэг өөр хичээл одоо нэгтлэн бодох бүртгэл гэдлийн үндэс. Тэгээд менежерүүд эдийн засгийн үнэл нэг оноо үндэс байгаа шүү дээ. Макро микро эдийн засгийн. Тэр мэрийн нэг сэргээж үзээд бид нар уг нь бас их сургалт үздэг шүү дээ. Бакалавр тэр. Тэрийг ахич нэг сэргээж үзчихээ. Тэгээд дараагийнхаа яг нарийн нарийн мэрэгчлийн хичээлүүдэд үзээ юм шиг. Юу яд юм? Танаа чиглэлээр нь монголчсан айгүй ер нь олон ус чсэн бас их хожуу гарчсан ойлголт баг тий. Геологч гэдгээс өөрөөр хэлбэл яг эрсүлийн эдийн засаг гэдэг нь бол арай сүүлийн үеийнх. Монголд бол ер нь шинэлэг талдаа орох баг тий. Анх бол нөгөө академик авирмт бол энэ талаар ярьж гарч ирсэн баг тий. Чи бас мэрэгчлэх талаар яриач. Ер нь ийм онцлогтой байв. Тийм нөө эрт цойлгийн эдийн засгийнч гэдэг мэрэгчлэл бол ер нь бол 1970 оноос ахуулаад ер нь бол бусад одоо барууны орнтой гарч ирсэн юм мэрэгчлэл юм билээ л дээ. Тэг яг хөө ингээд тосгонд нь ярил гэдэг ийм олон салбар хөгжүүлнүүд өгдөг шүү дээ. Манай геолог дээр бол юу гэдэг нь нөгөө зурглалын геолог, хайгуулын геолог, нөөцийн геолог, уурхайн геолог гэдэг эдийн засаг гэхээр дотор ахаал нөгөө банкны эдийн засаг, худалдааны эдийн засаг, ажил жуулчлалын эдийн засаг гэх юм ингээс халддаг хөдөө аж ахуйч гэх юм. Тэгэхэд яг энэ эрт цойлгийн эдийн засаг гэхээр илүү нөгөө уул уурхай энэ салбар руу чиглэж одоо судалдаг ийм л хөгтхөн шүү дээ. Тэгээд яг хөө эдийн засгийг ингээд тавчханд нь ингээд аваад үзэхэд зүгээр нөгөө макро эдийн засаг буюу одоо улс орны хэмжээний хөгжлийн эдийн засгийн асуудлыг судалдаг ийм эдийн засагчд байхад энэ эрт цойлгийн эдийн засаг гэхээр илүү нөгөө микро төвшний ямар аль нэгэн салбар одоо альва нэгэн пүүс компани хэмжээнд одоо төвлөрч судалдаг зөвхөн уул уурхайн салбарт төвлөрнө. А гэхдээ бусад одоо нөгөө олон салбаруудтайгаа бас ингээ уялдаа холбоотойгоор авч үздэг ийм салбар. Яг нь манай энэ мэрэгчлийн ч юм уу онцлог гэхээр ингээд юу ааштанга газрын хөвлөлд байгаа эрт баялгийн нөөц одоо ингээд ирээдүйд томсдог ч юм уу дэлхийд дахинд одоо ингээд хэрэглэн ингээд жилээс жил нэмэгдээд идэг. Тэгэхээр энэ хэрэгцээг яаж одоо хэрхэн хангах вэ гэдэг тэр одоо орон зайг оновчтой ашиглах гэдэг асуудал тулгараад байгаа ч гэсэн энийг одоо энэ чиглэлээр нь өдөрсөн юм асуудал шийдэх юм мэрэгжил байх хэрэгтэй гэдгээрээ. Тэгэхээр одоо ингээд томслуусан ч гэдэг юм эсвэл энэ байгалийн баялагчин шахагддаг. Нөхөн сэрэгдгүү баялаг одоо энэ хөвлийн баялагийг одоо тийм хайж олохоос эхлээд түүнийг одоо үр ашигтай үр өгөөжтэйгээр одоо эдийн засгийн эргэлтэнд хэрхэн оруулах вэ гэх мэт одоо нэг тийм олон процесс л одоо нөлөө бүхий одоо тоглогч байдлаар гэж хандлалцдаг ийм л хэрэгцэлж ойлгож байна. Ер нь дэлхийн зах зээл дээр эрт цойлгийн салбарын ер нь төсөөлөл одоо хэр байгаа вэ? Ер нь ирээдүйд нэг энэ чиглэлийн одоо ашигтмал өлөө төлхөөс хэрлийн дорнч гэдэг юм уу тийм үн энэ чиглэлийн ашигтмалын үн ирээдүйд өсөх хамт чиг хандлагатай гэдэг юм уу чи бас энэ чиглэлийн мэрэгжлийн үнд яг оо энэ дээр бас үндэслээр дараа дараачийн залуучууд гэсэн магадгүй нарийн мэрэгсэн мэрэгжил рүүгээ явахдаа би энгийн барьж яваад илүү ирээдүйд одоо эдийн засгийн талаас хэрэгтэй юм байна шүү энэ чинь ирээдүйд тийм засвар дээр үнэн өсөх юм байна энэ нь хэрэглэн өсөх юм байна гэж Тэр ирээдүг тааж ярихад аюул хэцүү л дээ. Нөгөө яагаад тэр сүүлийн үеийн хөгжил шилжилтээр аюул хурдан яваад байгаа учраас яг нь өмнөх ингээд түүхээ эргэж хараад 1970-60-70 он дээрээс эхлээд өнөөгийн түвшинд хараад тэгээд дараа нь яхаар ингээд 10 жилийн харахад бол ерөнхийдөө бол ингээд олон улсын зах зээл дээр бол энэ ашигт малтмлын үн эрэлт хэрэгцээ нь бол ингээд цаашдаа ингээд тасралтгүй өсөд байгаа хэрэг. Тэгээ нөгөө талдаа ингээд эрэлтний өсөдөгөр нэ нөгөө нийлүүлж байгаа supply талдаа болохоор энэ эрдэс баялаг маань ингээд шахагддаг нөхөн сэргэдэг
ингээд зарим металл одоо ингээд алт малт идэх чинь айгүй ховор учраас ингээд эрсдэн их байгаад нийлүүлэлт тал нь өөрөө ингээд хомсдолд орох үүтэй учраас энэ нь ингээд өсөө явж байгаа. Хөө ингээд жишээ болгоод чи ингээд алтны үнийг ингээд чи Google дээр чи ингээд бүх цагийн хугацаанд алт графикийг хайгаад үзэх юм бол 1970 онд одоо жишээ нь алтны үнэ 30% нь 30-40 доллартай байсан байхгүй юу? А тэгтэл 1980-аас одоо үед 2000 хүртэл ингээд 20 жилийн хугацаанд ингээд 300-аас 400 доллар тэгээ бүр 500 доллар үед ингээд 30-40 байсан юм чи ингээд 10 дахин өсчихөж байгаа юм. А гэтэл дараа нь ингээд 10 жилийн дараа буюу 2010 онд аваад үзэнгүүт нөгөө 300, 400, 500 доллар ч нэг нуграад 10,000 доллар, унц нь 1,000 доллар одоо өсчихөж байгаа. А тэгээд дахиад 10 жил буюу одоо бидний өнөөгийн цаг үе 2020 он гэхэд баг 2000 хүрээд хилбэлцээд байна шүү дээ. Тэгэхээр ингээд өмнөх одоо юу гэдэг нь түүхээ ингээд хараад үзэх юм бол энэ чинь ингээд яг хөө ингээд буцаад унж байгаа нь бол нэг юм богино хугацааны үжигдэл хэрнээ. Алсаар ингээд нэг дэлхийн хүн ам чинь өсөөд идэг. Тэрнийхээ дагаад ингээд хэрэгцээ нэмэгдээд идэг. А нөгөө тал та нөгөө ховор юм чинь ашиглаад тахаар олон бас ингээд яхан ховордоод идэг хайж болоход. Тэгэд ийм талуудаа ингээд яг үндсэн суурь зарчмад аваад үзэх юм бол 2030 он гэхэд бол хаад энэ алтны үнэ 5,000 10,000 ч юм уу нуураад байх боломж харагдаад байна. Яг алтыг орлуулах амар үнэтэй тэгээд илбэг юм гараад ирэх юм бол мөнгө болчих болох л. Нөгөө талаар ингээд ZC-г одоо ингээд бас хүмүүс их анзаарахгүй байна шүү. ZC одоо бас ингээд алттай адилхан 1970-аас 80 онд одоо нэг тоон нь 1,500 доллар байсан юм баггүй. Одоо тэгэхдээ тэр чинь ингээ 10 жил юм 20 жилийн дараа алтыг бодоход арай ингээд айж мөсөлттэй. 1990-аас 2000 он гэхэд нөгөө 1500 3000 болж нуураад а тэгээд 2000-аас 2020 он хүртэл илүү тийм тогтвортойгоор ингээд тасралт өсөд байгаа. Тэг өнөөдөр болонгоот одоо 2020 оны үнсгээс харахад бол 60,000-аас доош орох байчит 7-8,000-тай байдаг болсон. А гэтэл одоо 2030 он чинь ДС-ийг орлуулчихаар тийм ашигт малтмал гараад ирдэг чинь эсвэл одоо ингээд маш бага агуулгатай ДС-ийг маш хямд зардалаар ингээд олборлцдаг тийм шин технологи гараад ирэх юм ДС-ийн үнэхээр өсөх нүрээсээ тодорхой цаг хугацааны асуудал болчиход дээрээс нь одоо ингээд ДС-тэй холбоотой маш сонирхолтой тийм юунод байна л та их хэрэгцээнүүд одоо ингээд хамгийн их яриад байгаа нь цахилгаан авах машин гэдэг шүү. Тэгэхээр энэ цахилгаан авах машины батарейны ч гэдэм нь одоо моторын хөдөлгүүрийн гол эдэнгүүд хамгийн их ашиглагдж байгаа нь одоо нөгөө никл зис тэгээд нөгөө графит гэдэг нь болчлоо гэх мэт юм. Асуучлаа. А за. За. За тэгэд яг үтер батарейны орц цахилгаан авах машины хэрэглээний одоо гол одоо гэдэг нь бүрдүүлэгч хэмжээ нь зис болчиход байгаа юм л дээ. Тэгэхээр бол энэ цааштай бол үснэ гэж. За нөгөө талаас одоо энэ коронавирус эднэргээд янз янзын өвчин одоо энэ дэлхийн дулаалттай холбоотойгоор ингээд хойд туулийн мөс хайлтдаг юм уу одоо төвдийн өндөрлөг хайлтлах ингээд маш олон жилийн цэвдэг юм мөсөнд дарагдж исэн янз янзын мэддэхгүй бактериуд эргээс хэрэгэд тэрийг одоо яах вэ гэдэг энэ короно шиг дэлхий сандарч байгаа зис бол айгүй тэр олон одоо өвчний ч юм уу вирусын эсрэг одоо эмнэлгийн баг хэрэгсэл хийхээс ахуулаад маш их хэрэгцээ бол байх тийм одоо сонирхолтой судалгаанууд бол их байдаг ста японочд тийм одоо баг зис маск хийх талын юмнууд хийж байна. Гэтэл одоо манайх бол зисийн яг өнөөдрийн аншаар бүх юмыг ад тооцчихвол тэгэл шийдвэр гаргана одоо өрөнд авах юм бэ малрах юм бэ гэл ингээд суудаг нэгдэлтэй илүү жахан ирээдүг өнгөрсөн түүхээ чим ингээд эргээ тарах юм маш том боломжууд үүсэх байгаа гэж боддог тийм. Энд яагаад хэрэг яхаар гоовчсаад зэсрүү зэсээс тэгэл ойтлогоор орох гээд байна л дээ. Хоёлаа ойтлогоор яриагаа үргэлжлүүлсэн дээр яхаа. А ойтлогоог саяхан бас Эрдэнэс соёо ойтлогоо Эрдэнэс ойтлогоо тийм Эрдэнэс Монголын охин компани гэсэн үг шүү дээ. Тэднээс бас нэг саяхан нэг тооцоол гаргасан байсан шүү дээ. 2051 он гэхэд бол нэг Монголын засгийн газар нэг 22.4 тэрбум бэлэн долларын өртөө үлдэнэ гэсэн тийм тооцоол хийсэн байсан. Тэгээ тэрэн дээр ч гэсэн чи яас аюулгүй нэг шүүмжлэлтэй хандсан байж штэ. Тэргээ чи яас яг тоцсон бөгөөд их тодорхой бас бид тийм тайлбарлаач. Би нэг одоо нэг үгдээ нэг ийшээ нэг тийм оролцоо шүүмжлэлтэй байх нэг сонирхолтой ч юм уу одоо юм тийм тохиромжгүй ч байдал байж болно.
Яг тэгэхээр ингээд эрдэс баялагын эдийн засгийн мэрэгчлэр нь сурчгаар өөрөө юм арай нэг өөр өнцгөөс ч юм уу байх хөлбөрүүдээр нь би л хараад байгаа гэж өөрийгөө жоохон дүгнээд байгаа. Яг манай яриад байгаа төрлийн асуудлууд бол ерөнхийдөө ирээдүгөө яг сайн харж чадахгүй нь гэж бодод. Яг өнөөгийн нөхцөлд бол дүр зураг эдл одоо үед альбаар тооцоо ялангуяа энэ ордын эдийн засгийн үнэлгээ гэдэг бол өнгөрсөн төв рүүгээ эргэж хараад өнөөгийн цаг дээрээ зогсоод ирээдүйд ямар байх вэ гэдгийг ингээд англиар бол forward looking statement гэдэг байдлаар одоо дасаамжсан төсөөллүүд төсөвчүүд авч ийж дүнэлтийг хийгээд ирээдүйд гарсан мөнгөө буцаагаад discount хийгээд чим өнөөдрөө авчирч ийж ингээд шийдвэр гаргаж яадаг юм. Яг нэг барууных нэг чим хийс нэг тооцоонд автчихад тэгээд тэрнээс ингээд гарц сэтгэж ингээд юм яг мэдрэгшлийн байдлаар хандахгүй а 30 хэдооноос хойш нөгөө жаахан мэрэгжлийн сүртэй хүмүүс нь агуулга буурчих юм байна. Ингээд дуусчих юм байна гэдэг байдал дээр илүү их байц алдаад байна уу гэж би анзаараад байгаа. Гэтэл одоо нэг тохирсон юм а яах вэ гэдэг. Тэр 34-ийг бас ингээд ориолтойгоор солино гэдэг хүмүүс их ярил гэдэг. Яг нарийн мэрэгжлийн хүмүүс судлаад үзэх юм бол ориолтын өсөхөр дагаад нөгөө захын агуулга өсөлтөд юу гэдэг нөгөө үйлдвэр ашигтай ажиллахын тулд дээдлийнх нь борлуулалтын орлого шууд бохороор өндөр орлого аваад унах юм нөгөө гарж байгаа зардал нь өндөр учраас тэр хоёрын марж нь багасчих учраас буцаад нөгөө нөөцөө багасдаг богино хугацаанд аль их өндөр баяа агуулгатай хэсгийн сорчилт ашиглаа гарна гэдэг иймэрхүү ахаал янз янзын хийрхлүүд ч юм уу ингээл дуусахгүй тээ. Тэгэхээр ер нь нэг их оролдоод байхгүй дараагийн боломжуудаа хаачихгүй шиг байвал зүгээр юм уу гэж боддог. Тэгээд энэ макро эдийн засг ярьдаг хүмүүс айгүй олон асуудал дэвшүүлэл ашигвал гэхдээ энэ тэн дээрээ энэ улс орны эдийн засгийн асуудал ийм хүнд байхад ийм тохиромж юу гэдэг ч юм уу тэг. Зарим нь бол тэгэл өнөө маргааг шүү одоо болж байгаа юм ингээл засаад явсан дээр гэдэг. Би таг шиг тэг. Би тэн дээр нь бол аль алин зөвлөдөө гэхдээ яаж хийх үү гэдэг нь тэр оновчтой байдлыг сайн судлах хэрэгтэй. Аа. Ер нь яг мэрэгжлийн үнийг өгс сонсч байгаа л да. Тэгвэл аавыг дэлгэрүүлээ ярих юм бол угаасаа энэ бол дуусахгүй сэдв шүү дээ. Тэр ингээд дуусахгүй дээр өөр юм ярихгүй. Тийм тийм. Аа. Тэгэд би бас чамаг юу нэг сэвгэж харж байгаа нэг юм байсан. Австрали уулуурхаа металлургийн одоо хүрээлэнгийн гишүүнчлэлтэй юм шиг байсан тийм. Монголч гэсэн бас одоо янз бүрийн гишүүнчлэлтэй байгаад байгаа шүү дээ. Монголын нэг геолог уулуурхаа мэрэгжлийн институт гэж байгаа. Тэр нь бас байгаа. Тэгэхээр энэ эдгэрийн ялгаа юу? Ийм байгуулгын гол зорилго нь бас юу юм бэ? Чи ягаад заавал Австралийн тэр компани гишүүнчлэлийг авах гэдэг чинь би бас тэрний давуу тал нь юу байсан бэ гэдгийг санаргаад байна л даа. Аа яг үү. Аа энэ нөгөө яг нэрийн бол манайхны OCIMN гэж их ярьдаг шүү дээ. Австрал Азиг хамруулсан тийм аа уулуурхай металлургийн мэрэгжлийн институт гэдэг нь тэгээ яг хөө тийшээ орсон миний шалтгаан бол нөгөө мэрэгжлийн үрэн тэр байгууллагч ингээд тухайн байгуул мэрэгжлийнхээ гишүүдийг илүү бэлтгээд салбар дээр мэрэгжлэр өссөн дэвжих одоо юу гэдэг өөр чадахгүй шинэ юм аа сурхт нь бүх нөхцөл болцоогоор хангадаг одоо юу гэдэг тэдний гишүүн болоод сар жилийн нэг монгол мөнгөөр нэг сая төгрөнгө төлчөөд тэгээд тэр гишүүнчлэгээ яугаар ингээ аксесстэй тэдний одоо бүх вебээр нь ороод дотоод одоо юмдийн номын сан одоо тэр салбарын сүүлийн үеийн инновац технологийн шийдэлтэй холбоотой тэр шинжилх ухааны бүтээлийг одоо юмдийн сайн туршлахуу тэр бүгдээс ингээ суралцаа явах боломжтой тэр нь аягүй их давадтай л да. Тэгээд дээрээс нөгөө манайхан их яриад идэг CP болоод нөгөө өөрөө хариуцаад альва нэгэн тооцоо судалгаа нэг үндэслэж баталгаажуулж гарын үсэг зурдаг тим ирэх нь бас нэгдтэй байдаг. Яг нь тэр давадлуудын бодол өргөдлөө өгөөд тэгээд шууд тэнцвүүлээ авчичих юм лээ. Яг нь нэг 5 жилийн турш тэгээд ийм чиглэлээрээ мэрлсэн гэдгээр нь. Тэгээд Монголд бас нөгөө геолог уулуурхай мэрэгжлийн институт гээд 2014 онд байгуулагдаад бас айгүй зүг ингээ эхлээ явсан байгуулга байдаг л да. Тухайд би бас тэгээд миний бас нөгөө ажилласан жил мэл арай хүрээг үйсэн баг. Тэгээ ирээд 19 онд би илсэх одоо өргөдлөө өгсөн. Тэгээ одоо болтлоо хариу ирээг миний 2 жил болж байгаа шүү дээ. Тэгээ уг нь тэр Австралихийн атсан байдаг. Тэгээ Монголдоо тийшээ яг юу юм гişүүн нь болоё гэж өгсөн. Тэгээ энэ үйл ажиллагаа нь бас яахан тагсан байлаа. Үчиг. Тэгээд шүү. Аа. Тий. Цаг
Чам дэр нь шинэ австрал данзаарсан байдаг бол шин манайх бол ингээд лиценз олголтыг бол одоо яг нэг үе бол айгүй тасарсан байж одоо ингээд олгоод эхэлчихэж байгаа юм. Тэгээ австрал яг энэ жишээ яадаг лицензийг яадаг байна. Би бас нэг би буруу сүнжиний зөв сүнжиний нэг тийм сонсчихсан байхгүй. Австрал бол лицензийг айгүй том тал байгаа хөштэй. Дараа нь тэндээс нь ирлийн ажил хийгээд талбайгаа багсаад ингээд жилээс жил ажил хийсний дараа ингээд талбайгаа багсаагаад хамгийн сүлд нь хэл лиценз айгүй жижиг болгодог юм. А лиценз нь гэсэн юм ингээд ийм мушаттай явдаг гэж би дуулжсан байхгүй. Би чинь өөр улсын хий австралтай холж ижсэн магадгүй шүү. Чи ер нь австралийн жишиг ямар байдаг талаар бас нэрт ярьж өгөөч. Яг заавал австрал гэж онцлоодохын чашаа Канад ч гэдэм үү австрал ч юм уу. Ингээд хайгуулгын лиценз гэсэн илүү ихлээд ирлийн одоо лиценз өгөөд том одоо толгой блокор нөгөөд. Тэгээд тийм шиг одоо гэдэм проспект юу ирэл хийхэд бүх талын дэмжлэгийг нь одоо үүдээ улсаас нөгөө тий одоо би сүүдний судалчаад Канадад гэхэд одоо нэг тийм маш том талбай том нутгтээ тэгээд бүр алсрагдмал газар очиж ирлийн хайгуулын ажил хийх гэхээр нисдэг тэргээр явах болдог. Тэгэхээр үүдээ улсаас нь баг нийтлэх нисдэг тэргнийх нь түвшний зардлыг өгдөг ч юм уу тий. Иймэрхүү дэмжлэгүүдийг хөвөө хөвшилдэ өгөөд Австрал хилдээд нөгөө хайгуулын гинзийг бас томоор өгөнгүүтээ тэн дээр ингээд өрөмтгий ажил явууллаа. Илүү их дэвшилтэт технологийн ч юм уу сайн тийм дээж авдаг өрөм аргачлаар өрөмжих юм бол нөгөө өрмийнх нь гарсан зардлын 50% нь буцааж өгдөг ч юм уу тий. Иймэрхүү бүр одоо тийм хайгуулыг урамшуулах юм гэсэн. Тийм үү. Төр нь бүр ингээд өгч штэ. Тэгээд манайх бол нөгөө лицензийн төлбөр гэж аваад байдаг. Яг тэднэрт сан авч байгаа. Авсан мөнгөө буцаагаад яг нөгөө ажил хийх гэсэн хүмүүстэй дэмжих байдлаар өгдөг. Яг л нөгөө геолог хайгуулын ажилч аягүй эрсдэлтэй шүү дээ. Нэг мөнгө очиад гаргаад юм хийдэг юм гарахгүй л тэгэл тэр мөнгө газартаа шингэл дуустал учраас тэр эрсдлийг одоо юу гэдэг нөгөө хогийн хөвшил айгаад ч юм уу санхүүгийн боломжгүй болчоод орч чадахгүй бол талын үүрлцэд төр нь ингээд дэмжигчлэг байдлаар өгдөг. А гэхдээ нөгөө манайх шиг улсын төсвөөс орцсон наатах чинь нөгөө төдөөг нь авна гэдэг тийм ойлголт байхгүй. Нөгөө хогийн хөвшил аль болох чинь наатахаа орд болго ашигтай. Олон хүмүүс тэ болоод тэгээд дараа нь татвараа өгөрөө гэдэг ийм л зохицуулт юм лээ. Тэгээ яг энэ дэс манай нөгөө лиценз олголт чи их зогшичиход байгаа шүү дээ. Багасаад тэнд яг нөгөө бусад одоо үгтэй австрал ч юм уу канад эднэр өөрсдөө ингээд талбайгаа биеинд хайгуул хиймээр байна гэвэл координатаа зоогоод хүсэлтээ өгөөд тэнд нь үгтэй нөгөө соёлын өв native title гэж хэлдэг шүү дээ. Соёлын өөр уувийн нэг тийм байгалийн дурсалт газар ч юм уу тийм юм ороогүй л бол тэнд хайгуул хий гэдэг юуг нь судалж үзээд одоо нөгөө яам манайхаар л ашигтмалт хэрэгжүүлэгч агент л гэдгээр нь өгдөг. Иймэрхүү юм л. Юмыг нөгөө чөлөөтэй ингээ хайчингуул эхэндээ нэг бужигнь баахан лиценз гэжсэн сүулдэ нөгөө ингээд нөгөө эрэлт нь ханаад хэрэгцээ нь ханаад ирэхээр ингээ буурцсан тийм олсууд юм гэж ойлгосон. Манайх бол одоо ингээ өөхгүй бариад ихэр ингээ цаана авъя гэсэн одоо ингээ хүн бүр ингээ дэлбэрхэт билэн цол тав юм бол маш олон хүн атлаа хийгээд өгдөө авах хэлтэ бүхтэ газар авъя гэдэг юм бол яг нь гэхдээ тэрийг ингээ зохицуулдаг бас ингээ журмууд дэлгэлээд австрал жишээ нэж нэхэхээр одоо юу гэдэг чи ингээ өргөдөл өгөх юм бол компанийнхаа нөгөө нэг санхүүгийн тайланд айгүй их аудит хийлгээд ингээ гаргаад дэр гэж байна. Тэгээд тэнд ажиллах боломж чинь болох юм. Тэр хайгуулыг удирдах тав хайгуулын менежер чинь хийн гэдгийг надад. Тэгээд тэр бүх хүмүүс бүртгэлийн нөгөө нэгдсэн системдээ оруулчингууд нэг компани олон лиценз авч чадах боломжийг хаагаад нөгөө компаниуд нь боломж олгохдаг ийм үйлдэлтэй. Яг тэгэхээр нэг компани ингээд айгүй их өндөр борлуулалттай орлоготой ч юм уу санхүүгийн тайлан эренгүүтээ тэр компани үр зээлийн харьцаа өөр одоо гэдэг хөрвөх чадвар ч юм уу эднийг хараад үзэнгүүт хайгуулдаа энэ нэг том компани хэрнэ хайгуулдаа гаргах мөнгө байхгүй юм байна гэдгийг үзлээ. А тэнгэт манай одоо ингээд авч байгаа юмнуудыг хараад үзэхэд техникийн одоо үгтэй хүн хүч техникийн мэдээллийгс аваад тах шиг юм. Тэнгүүтээ очил нэг төсөл дээр компанид ирчихдэг юм. Нийлээ нэг одоо үгтэй мэрэгсэн геологч гэдэг юм зөвлөх геолог нийлээ хэдэн компанид амжуулаад ажиллачаад байдгийг нөгөө систем нь давхардал байна. Энэ хүн энэ дээр л энэ төсөл дээр л ажиллана. Өөр төсөл дээр тэр хүн чинь бие олон уучдаг учраас ажиллаж чадахгүй учраас одоо ингэ болцсон юм байна дараагийнх нь үйл явдлыг гэдэг нь. А нөгөө нэг санхүү талаас нь энэ компани чинь хоёр лицензтэй хоёр лиценз дээрээ зарцуулж чадах санхүүгийн чадвар нь ердөө л ийм юм байна.
ихэнхийн банкнаас зээл авсан юм байна. Зээл авсан юм чи нэг хайгуул руу өгөх юм бол наатаа яаж төлөх юм бэ? Билэн яг хайгуул зарцуулъя гэсэн эзний чи яг эзний өмч өөр чинь тийм үг байгаа юм уу? Эсвэл хөрөнгөний биржээс босгох юм бол тэрийг ингээд зарцуулах юм уу гэдэг ийм санхүү болон тэр нөгөө техникийн чадвар гэдэг нь бол манайхан илүү нөгөө өрөм тийм тоног төхөөрөмж гэж ойлгодог шүү дээ. Тэд нар болохоор илүү мэрэгжлийн хүн, мэрэгжлийн одоо юу гэдэг нь менежер, геологчд тэр ажлыг өдөртөж явуулах юм байна гэдэг дээр нь шалгуурын явцдаг. Мэрэгжлийн хүн байна, ажлаа мэднэ, хөрөнгө босгож чадна гэж байгаа юм бол тэр тухайн тэр өрмийн юу мөг бол гэрээ хийгээл одоо юу гэдэг нь контрактороор олоод ажиллуулчих иймэрхүү зохицуулттай юм шиг шүү дээ. Тийм ээ шүү. Аа тэгээд тэр эрхлийн хэмжээнд лиценз олгодгийг бол манад бол хэрэгжүүл болох юм биш үү? Тий, яг уу. Эрлэлэр нь томоор нөгөөд тэгээд тэндээс ингээд өөрийнхөө нарийн судлаад тэр яг уу судалгааныхаа тайлбар яг ийм стандарт, ийм чанарын дагуу улсын одоо юу гэдэг нь фонд мэдээллийн төвд ингэж хүлээлгэж өгнө шүү. Тэгээд тэрнээсээ яг өөртөө сонирхсан тэр хайгуулын таргет эдийн төлөвтэй нэг тэр хэсгээ ингэж өөртөө аваад тэн дээрээ хайгуулаа ахаа өргөжлүүлээ тий бусдын нуудаа улсын мэдээлэлд өгөө. А тэгэнгүүт улс нөгөөтг нь яадаг вэ гэхээр ил нээлттэйгээр тавиад дараагийн сонирх өө ийм мэдээлэл ба штэ энэ төр та нар жаахан нэмэлт юм хийгээд үзчих. Чи энэ чинь ор болч паблик олон нийтэд яг ингэж чөлөөтэй тавьж өгдөг. Тэгээ яг хуу тэр нөгөө контрол бол нөгөө нэг компанийн чадвах ажиллах хүчин өөр юу ч гэдэг тэр бүх зүйлээр ингээд барьцдаг учраас яг хуу тэр механизм нь ингээд ажиллаад байна гэж хараад. Эрэлтдэр бол манайх ингээд ажил бол өгн эхэндээ яг хуу нэг хэдэн том компани нэг хэдэн талбай аваад тэгээл дараа нь харин өөр талбай руу наадхаа хийч яриггүй чиж өөр махгүй шүү гэдэг юмад тавьчих юм бол явчихмаа. Бүгд юм санагдаад тэгээд тэгээ өмнө одоо ингээд маш олон лицензүүд аваад компаниуд ингээд хийчаад зарим мэдээлэл ингээд хувийн хөрөнгөөр хийсэн гэд фонд нь тэгээ хав зарчдаг. А яг уу тэрийг одоо үгдийн тухайн хэсэг одоо олигтой үрдэн өгөөгүй бол тэр мэдээлэл нь ингээд нээлттэй болгочих юм бол хүмүүс ингээд хайж үдчихэж байгаа. За энэ хэсэг дээр нэг нэмээд ажил хийгээд үдчихэ. Тухайн үеийн геологууд ингээд буруу өөр өнцгөөс тайлаад ингээд болчих юм бий. Бид нар ахаа үзье гэдэг тэр боломжийн үгүй нэг өвчө зүгээр юм бол гэж боддоо шүү. Зөв зөв. Харин тэгэд асуух асуулт маш олон байлаа. Ишээ тэгэд гол цаг маань бас нэлээд явчихлаа хоёуных нь. Тэгэхээр тий. Ямар ч энэ төрөгөд хуйлаа бол оо онлайн оо ярилцах юм ч юм подкаст юм уу тий. Эний энэ төрөгөд зогсоо. Би бол яг миний подкаст л гэж байгаа юм оо. Тий. Тэгэд одоо яг үдсээ хүмүүстэй бүгдэнтэй хамт шилжэж байгаа ингээд манай YouTube сувгийн мэдээ subscribe дараарай. Тэгээ манай YouTube сувгийн үдсэж байгаа хүмүүсийн 70% нь бол subscribe дардаг үздэг юм байлээ. 30% ер нь subscribe дарсан хүмүүс үздэг аа. Тэгэхээр subscribe дараарай. Таалагдсан бол мэдээж comment, share хийгээрэй. Аа тэгээд нэг чухал юм болохоор дараа дараагийн дугаард ер нь ийм их ишээ шиг одоо өөр ийм залуу оролцуулмаар санал байвал комент хийсгэр тий. Нэг бол битэр худаа ирсэн ч юм уу буруу ирсэн зүйл байвал манайхан бас айгүй комент үлдээгээрэй гэж хүмүүс хуучин тий. Тий гэдэг тий. Тэгээ ахт энэ болчихлоо шүү дээ ингээд яг юмаа ингээд саналаа зөвлөлтөд явуул. Манай тэгээд бидний үечийн биц өргөл хэлэлт дээрэндээ. Аа. Яг туу юу илүү тийм монголчуудын зам байдаг. Яг нь манай монголчуудын нийтлэг зам байдаг шүү дээ. Яг дээд үе хүндэл нь бэр болог гэж юу олон юм ярьдیں۔ Одоо юу гэдгийг тийм ээ. Нэг тиймэрхүү хатдаг бид нарт байгаа л юм шиг. Гэхдээ яг аль болох биелгүү залуучууд зүгээр санал бодлоо ингэ ярилцаад хилцчихээр үг нь зүгээр л ахалт. Заавалчгүй одоо юу гэдгийг нэг тийм ёмиг өөрчлөн гэж годмонд гарч ихсаал эсвэл төрлөө нөгөө цүнх барьна гэдэг шиг гуугаар би тэр альбан дараа өөрчлөн гэдэг шаардлагагүй зүгээр өөрийн гэсэн мэрэгчлэх ажлыг зүгээр өөрт ногдсон юм аа чанартай гэдэг шин сонсон мэдсэн юм аа ингээд нийт бүтэцтэй оваалцад байдаг тэр одоо юуг нь өлтрлэн зүйл бол тэгээ салбар ярьчих юм уу хөвчих юм уу гэж найдах юм шүү дээ тийм. Тэгээ тэр номыг чи нэг хальт үзүүлчихлээ уг нь би тэмдэр аль болох энэ салбарыг зүгээр ойлгоос тэгээ нөгөө
үүдээ австралч юм уу гадаадд ирнэ, академик сургалт ирнэ, мэрэгжлийг яаж хэрхэн юм бэлддэм бэ, тэнд юу сурд юм бэ, гадныхан одоо юу гэдэг юм аа ирнэ, үл одоо нөө ажлынхан нара гаргачтал яаж өгдөд юм бэ, тэгээд энэ олон нийт доллар хайгуул энэ уур хайн төсөл гэж юу юм, энийг юм зөв ойлгосоо гэдэг үүднээс л үг нь бичсэн. Тэгээ одоо өөрөө ч нэг тийм маркетинг хийгээд борлуулаад байх юуч байхгүй. Тэгээд нэг юм үтэндээ очиж ахилж байхгүй. Тэгээд ажиллах. Тэгээ би яг хоо энийг бол уншсан. Тэгээ уншчаад бас энээс асууд асууд юм гэсэн. Манай хүмүүс өөртөө энийг уншаад бас тий. Би энэ дотор уншсан зүйлээ мэддэг зүйлээ чамаас асуугаа яг үгүй. Одоо мэдхгүй зүйлээ асуусан дээр юм болов уу асууны. Энэ дээр бол үнэхээр сайн шинэ хэлдэг хэрэгтэй юм бол их байлээ. Санаа авахар юм хэн байлээ. Тэгээд өөр нэг жишээ энэ бол айгүй бодогдсон зүйл. Математикч юм эдийн засгийн онол гэдэг юм чинь хүний амьдралд ямар хэрэг болдгийг тий. Энэ тооцоол тэр математикийн онолын тэр загварчлаар ярьсан хүний амьдралыг загварчлах болох юм байна гэх нэг юм явдаг байхгүй. Тэгээд нэг үе одоо юм тий нөгөө хилтэй л бол хөлтэй одоо хилээр болгочихно гэж нэг хэсэг амар л хөөсөрлөл дөө одоо тэгээд явж байгаа нөгөө суур шинжлэх ухаан суур онол дээр л онол та аливаа юм. Тэгэхээр одоо гэдэг манай 10 дунд сургууль төртөл одоо бид нэг байхад математик сонирхолгүй хүүхдүүд аягүй их байдаг байсан байхгүй. Тэгээд хилээрээ явчихна эсвэл юу гэдэг хийм ч юм аль нэг салбарын аваа явчихна гэдэг байдал. Одоо тэр нөхцөл чинь бүр хэцүү болоод байна л дээ энэ нөгөө хиймэл оюун ухаан, энэ технологийн дэвшил, энэ интернетийн энэ юм одоо нөгөө баахан апп хийж гэн код бичиж гэн гэдэг явах орч юусэн буцаал бүгд нөгөө суур онол дээр буучиж байгаа учраас энэ 10 жилээс бол сургуультай энэ математикийн суур энэ суур байгалийн шинжлэх ухааны онолоо аягүй сайн сурч ийж тэрийг одоо юм тийм практиктэйг ингээд аплайг хэрэглэе явахтал аягүй төвхөнтэй юм гэдэг үгнээс номоо болохоор тэгээ дунд сургуулийн хүүхдүүд аягүй юм бодоод байгаа тоочин ийм учиртай шиг ирээдүйд ийм хэрэг болно шүү гэдэг тийм сэтгэл өгөө жаах уу. Жилдээ дуртай олоосаа их сургуулийн оюутнууд бас тэгээд яваасаа гэдэг үгс бас тиймэрхүү жишээнүүд татаад бичсэн л дээ сонирхолтой байдлаар оруулаас. Тий. Математик бол бүх шинжлэх ухааны хаан. Арифметик бол математикийн хаан гэсэн үг байдаг л дээ сайхав. Мингэстэй. За за. За бас урилга хүлээн авсан. Дахин баярлалаа шээ. За за баярлалаа. Баяртай. За баярлалаа.